намайг Эрдэнэ байлгийн мандал хөрөө гэдэг. За уяжтай холбоо мөн 2016 онд бас юм уу хоч уяжтай холбоо ажиллаж байна. Цааш үргэлжлүүлэхэд бол өтөвтэй бас нэг багуудаас уяжтайгаа оролцуулъя гэдэг үднээс бас дөрвөн багаас 3 хүнтэйг нийт 15 хүний бүлдэнтэй уяжтай холбооны бас төрүүлэгчтэй шинжилэн байгуулсан байна. За энэ дээр 16 оноос одоо тэр гурван баг дөрвөн багаас 3 наад аа тэгээ тэргүүлэгчтэй тэргүүн нарийн бичиг гэсэн бүлтгүүнүүд танд тэгээ тохойд маань бэлгүүн гэж манай бас сумын бизнес эрхлэгч залуу аамаас манай орнотод ажиллаж байгаа чулуун бат гэж хоёр бэлгүүн тэргүүнээр чулуун бат нарийн бичигээр сонгогдсон ажиллаж байгаа гэсэн 18 оны сүүлээр холбоо дахиж оролдож за миний бие өөрө тэргүүн болж тэргүүн нарийн бичиг сандаг дөрж эрдэнэ жаргалсан залуу томилгдсан байгаа. Тэгээд одоогийн байдлаар 15 оны бүлтгэмтэй үйл ажиллагаа явагч. За тэгээд аймаг орон нутгаас бас уучтай холбооны чиглэл цаанаас ямар дүрм журмаар оролдох юм хизээдээ хэдийн хард мөрний уралдаан байх юм. Тэр дүрм журмыг уучтай танилцуулах мөн уучтай ямар наадам мөрний уралдаалгын тэрийг бас мэдээлэх тэгэл дээр бас уучтай хамтарч ажиллаж байна. Хаалт центр мандсны ярьж марс сайхан гэж юм байна. За би сумынхаа дууны тэгээ талаас ярив. Манай центр мандсны цэнхлийн үндийг Чингис хааны их хүлгийн өвгөн ноён адуугаас хайжруулж авдаг тийм урттай сумын дээр үеэс 47-49 онд улсын их баяр наадамд Мэргэн Максэр гэж юм хэрэл заазар хэрэл зүврээ харигдсан 51 онд Сохотогийн сандаг гэж хүн гол үрээ харигдсан байт юм билээ. Тэгээд 97 онд сандаг дөрж байгаа хараазар улсад аман үзүүлж 98 оны их хүртэл тавлсан. А 96 онд лөө. 6 онд Дугарсрангой 20 дугаар зууны Манлай орд Монгол одоо Дугарсрангой саарал газар баг 3 насндаа дааг шүтгэн дөрүүлж хязаалан аман үзүүлсэн юм амжилттай. Улсын баяр наадамд. Тэгээ одоо мөхтөл гэрээ алтраа зэрэг их хурд тавд айрыг 15 тоо айрыг тавд уртсан юм юм хурдан урц дээр үес хурдан урц задуутай тэгээд 57 оны сүүлээр өвгөн ноён одооны хураагуур одоонаас хэдэн сая зэрэг орж ирээд энэ одоо бүр зүсэн сэтэлж сайжруулсан байт юм байна лээ. Тэгээд ер нь манай сан ер нь азраг их мөрийн дээр үешэл одоо бүртэр эрдлий задуу гэдэг чинь юу ерөөсөө 1-2 дугаар үеийн дээр л хурдлдаг. Тэгээ 3-р үеийнээс амьдрах чадваргүй болдог. 1-9 до хүн ийсэн хурдны чиглэл ядах байхгүй юу. Энийг их олж байна. Төрийн наадам бол одоо утгаа алдаж байна. Сумд ч гэсэн нурдны чиглэл ядах муутагч муутагч дөнгөж Монгол адуу гэдэг чинь юу ерөөсөө унлаг эдлгийнээ зориултэй хасах төч нэмэх 40 хэмд амьдрах чадвар эдлгийн юм аа байхгүй юу. Уралдааны биш. Дэлхийг дойрно гэдэг чинь одоо хавар өвлгөл унаал явж байна шүү дээ чи эдлээд. Тэгэл тэр одоо дэлхий чинь тэжээлийн байгаль ташаанд өвс өгдөг. Одоо байгалийн эрсдэл суурал даахгүй амьдрах чадваргүй хурдны чиглэл юм аалаар дөнгөж урд нь хийгээд адуугаа сайжруулж байна. Их цудандлын зэвэрлэгдхийн гэсэн. Тэгэл бас энэ дээр бол одоо ялгаж салгаж нэгсэнд ачааны машин, жийл машин хоёрыг уралдуулж байна гэсэн үг багхгүй. Эдлээний ачааны машин чинь явцуралцсан ардна юм гэдэг. Тэгээ суудлын өнгөн дэр хурдан л байна. Энийг салахгүй улсад тэр сомонд тэр тэгэл энэ адуугаа сайжруулж байна. Үржүүлж байна гэдэг. Одоо би энэ судалгаа хийж үтсэн. Тод манлай уяач энэ алдарт уяач эднүүч нь дандаа хэлхий чадвар байна. Тод манлай авсан байх юм. Манай энтэй ингээс дарам мэрин чугаа баг энэ айлхий чадвар орж ирсэн. Сүрөө оргоо дарам чугаа дуур сүрэнгоо сандаг дөрж байгаа эднүүсэл цэвэр Монгол адуугаар оруулж ирсэн болохоос одоо энэ тод мандлаа уяач идэгч нь дандаа л хагас идэлж 20 давтай л идэг одоо нэг 2 дугаар үеийг идэж идэхтэй ингээд л юм ер нь шодрог наадам болохгүй шодрог Монголд бол цагаа гарал шодрог байна та тусад нь одоо данал одоо сумын наадам ч болсон нэг хүн дүрүүлж байдаг сумын наадам ч болсон эдлий задууд үргэлжлэж эдлийн цус орсныг нь цус орсондоо Монгол эдлгийнээ тишвэр тишэрийн энэ мала Монголд л уралдуулах шүү дээ. Тэгж уралдаад байгаа юм тийм. Эднүүч чинь үгүй.
одоо ингээд хараарай. Хэмжээний адилхан хийцэн шал өөр. Тэр чинь хэмжээний дараа намхан болгочоод. Тэр ерөөсөө энэ дотор чинь шударга нэг ч байхгүй. Бүхэн морь. Одоо би цаг агаар малч хоёр шударгаар амьдэрч байна шүү дээ. Одоо Монголд одоо шударга нь дээрэл болчихоо тэг. Энтий бүшээ алдарч байгаа миний дээдлээ явах сумын зам өгсэй аймгийн гоц мэрэгэн дээм залуу үү тий. Тэр үтэй нийл нэг 100 гаруй ари дөрвийн ойр авийн наадмаас аваад байна та. Тэгтээ гоц зүртэй амжилт гарахгүй тий. Наашаа дотроо донгочч идэх юм бол улсад очижсэн үү? Улсад 11 онд тэжээлгүй нэг хоёр адуутай очив. Энэ сумантай ойлээ хурдан байгаад байсан. Тэгээд хотоосноо эглизмэлгээ санаад болчлоо гэд. Тэгээд Сэлипалазагийн боломжийн төр дохтрын нэгдээр бороолог хязаал үүрээ уралдаа тэгээд дөрүүрээ их алс алсан. Тэгээд аман үзүү дөрөв дээр явж байгаа. Тэгээд тэжээлгүй адуу гэдэг чинь тэр барины зурхаа дээр л үлддэг юм билээ. Тэгээд 25 болсон. Тэгээд дараа тэр нэг хавчих саарал дазрахтай явсан. Тэр нь 8 дээр ирээд 37 болсон. Тэгээд даваа ууганд нэг орж хоол идгээд. За 100 жилийн 103 амьдас жилд 6000 доо шиг авдгээд тэгээд одоо хурдаа одоо 170-аас л авах хэрэгтэй юм байна. Аль нэгийг зарчих уу мэнэ гээд. Тэгээд манай ахын нэг нь одоо биш мэлцээ зарлалгүй ирсэн. Юу өччих гэдэг сайхныхаа. Тэгээд нэг тэгж нэг очиж уралцсан. Ахиж уралдаагаа. Ер нь бол манай сумын одоо тэр Хурдаа тунгийн талаар сая урсаа ярьлаа. Дээрээсээ бас сайн уяач нар олон байсаа. Манай уяач нар Буурсангаас эхлээл тэгээд одоо хэн гэж юм байсан гэдэг. Содон сэрэн гэж. Содон сэрэн гэж. Мөнгөн мөртийн 6-4 хүн байсан зогоот багт. Тэр мөнгөн мөрт. Эрдэн багшруугаа байх уу? Наадмын бараг бүх төрүүг аваад ирж ирсэн юм гэсэн. Тэгээд тэрнээс хойшоо одоо ингээ аймгийн алдарт үе тэр сандагдэрч яав. Тэнд данта гэж юм ба. Сиренагаа, Сиренагаа, Дашчаа, Маанигаа, Арднагаа, Жанцоо хорлогоо гэсэн одоо ахмад уяач нар байсан. Цэгмэдгаа, Төмөнгаа гэв. Би идэ одоо Мартандаа тэр болын нэлж гэхдээ би орхичих байх гэж яриад байгаа байхгүй. Тэгээд одоо тэднийг залгасан одоо залуу талаас л одоо энэ барс сайхан, мөнгө сайхан гэж ахトゥ хоёр байна. Мөнгө жаргал даваа цэрэн болтоо гэд. Тэгэл амар жаргал заяа баяр гэд одоо тэр хурдан хар азрагны одоо төлийн төл хар азраг одоо эд хурдан байна. Тэрний эзэн одоо заяа баяр гэж залуу одоо нэгэн бүсийн наадмын сумынхаа наадмын ариг төрөв олон авч байгаа байна. Цэнкэрмант сумын бүхий холбооны тэргүүн Баяр сайхан гэж хүм. Энд манай одоо бүхий холбооны тайлбарлагч Энкхоер бүхий холбооны тэргүүлэгч шүүм Мандлот сумын зах. Бүхий холбооны тэргүүлэгч шүүм сумын зах уу гэхэд хүм байна. Манай бүхий холбооны дэд тэргүүн өнөөдөртөө байхгүй нь одоо бид нэр ингээд сумынхаа үндэсний бүхий ёо бол хөгжүүлэхийн тулд одоо бүхий холбоотой байгаа ажиллаж байгаа. Тэгээ манай бүхий холбоо бол залуу хойч үедээ одоо үндэснийхээ үе соёлыг одоо өвлүүлж таниулах цаашлаад одоо эрүүл Монгол одоо чирэг Монгол хүний бэлтгэх одоо юм зорилготой цаашлаад сумынхаа одоо нэрийг одоо гаргасан аймгийн болон улсын зөлтөд өгөх төрөлхийн зорилготой одоо үйл ажиллагаа явуулж байгаа. Манай сумаас бол даншгийн ялцлан гиндэн дээр жишээж өх одоо ардын засгийн зүлүүдэд бол одоо улсын начин Батсчингийн Батбаяр гэж одоо нэг улсын зөлтөө өгдөрсөн одоо Батбаяр начингийн маань хүү Мандлот гэдэг 20 настай залуу одоо өнгөрсөн аймгийн наадмаар үзүүлж аймгийн заас болсон. Одоо залуу хойч үе одоо Дэлгэр гоохоо төвшин жаргал маань одоо аймгийн начин болсон төв аймаг. Энэ залуу хойч үе стороос шин залуу өгчөд одоо төрж гарч байна. За ер нь одоо төрийн бус байгууллагууд бол 1990 оны ард жисэн хувьсгалтай уралдаад байгуулагдж эхэлсэн байдгийг Монголын үндэсний бүхэн холбоо бол өөрөө 1990 онд байгуулагдсан юм төрийн бус байгууллага.
За тэрний салбар нь бол Сэнхэр мандал суманд 1992 онд байгуулагдсан юм төвхөт юм билээ. За ингээд бүхий холбоо хэсэг хугацаанд үйл ажиллагаа явуулж байгаа. Ингээд 2000 оны их үеэр үйл ажиллагаа тоглолтоод үйл ажиллагаа явуулахаа болсон учраас манай бүхчүүд аймгийн нэгэн баяр сайхан сумын зам мандал бүр төрөвтэй бүхчүүд санаачилж сумын үндэсний бүхийн холбоог шинээр байгуулах нь зөвөө гэж ингэж үзээд 2011 оны 10 сард анхныхаа зохион байгуулах хурлыг хийж сумынхаа үндэсний бүхийн холбоог дахин шинээр зохион байгуулсан юм төвхтээ. Ингээд одоо миний бие сумын үндэсний бүхийн холбооны тэргүүнээр сонгогдож нарийн бичгийн дараагаар нь мандал өргөж бүхийн засгалжуулагч мэргэжилтэд сумын зан залуу сонгогдоод ингээд 7 тэргүүлэгч хяналтын зөвлөлийн 3 хүний бүрэлдэхүнтэй үйл ажиллагаа эхлүүлсэн байдаг. Замун одоо бүхийн холбооныхоо дэргэд мандал тайрах бүхийн клуб гэж өсвөрийн одоо бүхийн клубыг бид байгуулж ажилласан. За ийм түүхтэй юм. За ингээд миний хувьд бол одоо 5 жил сумын үндэсний бүхийн холбооны тэргүүнээр ажиллаад 2016 онд бол одоо зохион байгуулахаараа хуралдаа дараагийнхаа хүнд ажиллаа шилжүүлж өгсөн. За одоогийн байдлаар сумын үндэсний бүхийн холбооны тэргүүнээр аймгийн нэгэн баяр сайхан нарийн бичгийн дараагаар нь төмөр очир гэж хүн ажиллаж байгаа. За ингээд тэргүүлэгчдийн бүрэлдэхүүнд ордог бас хүмүүснээс нь бол энд бас төлөөлөл сууж байна. За ер нь одоо Хэнтий аймгийн Цэнхэр мандал сум бол хүчит бөхчүүд хурдан мөрдөөрөө бол одоо бас хан Хэнтий нутаг төдийгүй хамаг Монгол даяар алдартай ийм нутаг хошуудын нэг. За 7 хошууд аншиг наадмын үед барилж исэн бөхчүүдээс бол одоо бидэнд мэдэгдэж байгаагаар хамгийн өндөр амжилт үзүүлсэн бөх бол 1911 оны халахын 7 хошууд аншиг наадмынд барилдсан 1032 бөхөөс 10 давж одоогийн Өвөр хаан аймгийн Бүрд сумын харьяат Их Монгол хэмээх хасын шарваж амстай тэргүүн байрлуулсан гэж үзүүлсэн сайн бэлгийн гиндэн дарж арслан гэж. За энэ бүх байгаа. За энэ бүхний талаар Монгол бүхний нэвтрхий тол дээр бол Хэнтий аймгийн Өмнө Дэлгэр сумын харьяат гэж дандуурч ташаа бичсэн ийм асуудал бол бий. За 1918 оны хүн амын тоологийн материал болоод бусад бичсэн ном зохиолуудыг үзэхээр бол энэ хүн бол одоо Халахын Цэцэн хаан аймгийн Далай Дархан Бэйлийн ош, Бариашрийн ош буюу одоогийн Энтий аймгийн Цэнхэр мандал сумын нутагт төрсэн хүн болох нь тодорхой байдаг. За Монгол бүхийн түүхэнд бол Цэнхэрийн голын гиндэн даржаа гэж тэм нэрээр овоглогдож үлдсэн ийм одоо алдар бүх мэдэг. За Батөр Начны хувьд бол 1991 оны Ардын хувьсгын 70 жилийн ойн баяр наадамд одоогийн улсын начин Үлзийн сумья, Сэлэнгэ аймгийн Арслан Ганзэрэг, улсын зан Лавгсрын, улсын зан Гочоосрын гэсэн мөхчүүдийг дарааллуулан өвдөг шир одож тав давж улсын начин цол хүртсэн түүхтэй. За түүнээс гадна 1992, 1994, 2000 онуудын улсын их баяр наадамд мөн 3 давж 4-ийн даванд унсан. За Хэнтий аймгийнхан баяр наадамд 1988 онд үзүүрлсэн. За энд нэг ийм сонин түүх байдгийг, тэр нь бол одоо Цэнхэр мандал сум бол ер нь 1921 оноос хойш Хэнтий аймгийн баяр наадамд бол түр аваагүй ийм сум. За Батхуурын начин 1988 онд Хэнтий аймгийн баяр наадамд үзүүрлсэн. За 30 жилийн дараа түүний хүү одоо Батхуурын мандал отог залуу 2018 онд Хэнтий аймгийн баяр наадамд барилдсан 256 бөхөөс толоод авч үзүүлсэн ийм одоо түүх бий. Аав хүү хоёр аймгийн баяр наадамд 30 жилийн зайтай тэргүүн байрлуулцсан ийм түүх бий. За ер нь Цэнхэр мандал сумаас төрж гарсан одоо хүчнүүдийн тухайд гэвэл улсын цолтой бөх нэг байна 1921 оноос хойш. За аймгийн арслан цолтой бол хоёр бөх байгаа. 1964 онд аймгийн зан цол хүртээд 1974 онд аймгийн арслан цол хүртсэн Чоймблын сосор барам гэж хүн байна. За 2004 онд Багнуур хотын наадамд төрүүлж аймгийн арслан цол хүртсэн Цэгмэдийн мөнгө шаргал гэж ийм залуу байна. За аймгийн зан цол хүртсэн 3 бөх байдаг. За 1969, 1970 онуудын Сүхбаатар аймгийн баяр наадамд 2 жил дараалан үзүүлсэн Хэнтий аймгийн биеийн тамир спортын газар дасгалжуулагчаар ажиллаж байсан олон түмний дунд Жамсран багш гэж нэрлэгдсэн Өнөрийн Жамсран гэж ийм хүн байдаг. 1970 оны Босоо самдан аврагын нэрмжтэй аймгийн аврагчлуулах хурилдаанд амжилттай сайн барилдаж аймгийн зан цол хүртсэн Жигжит сүргийн Сүхэ гэж аймгийн зан цолтой бөх байсан. За одоо түүний охин Сүхэгийн Цэрэн Жимд гэж бүхэн чөлөөт барилдааны дэлхийн авраг Монгол улсын гавья тамирчин ийм хүн байна. За мөн одоо Цэнхэр мандал сумаас 2018 оны аймгийн баяр наадамд зүрлсэн улсын начин Батхуурийн хүү аймгийн зам Мандал бот гэж ийм аймгийн зан цолтой 3 бөх байна. За аймгийн начин цолтой мөн 10 бөх төрж гарсан. За 1948-50 онуудын улсын баяр наадамд 2 давсан Дэнбийн Лусан Сэрэн начин гэж цэргийн начин үнэлдэ. За энэ хүн за Базар Садын Жигжит Сүрэн гэж аймгийн начин цолтой хүн тэргүүтээ 10-аад одоо аймгийн начин цолтон байдаг. За энд нэг одоо сонирхолтой түүх ярихад Жигжит Сүрэн начин бол одоо 1959 оны Монголын залуучууд оюутны анх дахь их наадам гэж болсон юм билээ. Улсын хэмжээнд зохион байгуулагдсан. Энэ наадамд цол олгосон байдгийг түүхийн уншиж үзэхэд. За 1959 онд Хэнтий аймагт болсон энэ наадамд барилдаж энэ хүн үзүүрлсэн. За ингээд одоо тухайн үед зохион байгуулах ороо бол энэ хүнийг одоо Төв аймгийн Баян Дэлгэр сумын харьяат хүн гэж үзэж цол олгоогүй юм түүх одоо байдгийн. За одоо сумын заан цолтой сумын баяр наадамд төрүүлсэн одоогийн байдлаар нийт
58 хүн байна. За сумын баяр наадмын түүх бол одоо 1935 оноос одоо хойш төр үзүүр бөхчүүдийн оноо данс олддож байдаг. За 1921-аас 35 оны хооронд оноо данс олддохгүй байна. За энэ бүхний түүхийг бол аймгийн зан өнөрийн жамсран гэж хүм сурвалжлан олж ингээд бичиж бидэнд үлдээснийг одоо миний бие үргэлжлүүлээд бичээд ингээд явж байгаа. Сумынхаа 90 жилийн оогоор бид одоо сумын одоо энэ 90 жилийн түүхэнд сумын баяр наадмын төрүүлсэн үзүүрсэн бөхчүүдийн цуваг сэргээн засварлаж шинчилж одоо дахин хэвлүүлсэн ийм байдалтай байгаа. Түүхийн хувьд л ийм байна. Тэгэд бид одоо бас олон төрлийн Монгол үндэсний үхэн барилдааны хөдөө орногт хөгжүүлэх талаар олон төрлийн арга хэмжээ зохион байгуулж байна. За бидний ойрын ирээдүйн зорилго бол одоо хэлсэн одоо Сэнгэр мандал сумын бөхчүүд бол одоо 1923 оноос хойш ер нь Хэнтэн аймгийн баяр наадмын төрүүг бол одоогийн байдлаар аваагүй байна. Хоёр удаа үзүүрсэн ийм түүхий. Тэгэхээр аймгийнхаа баяр наадмын төрүүг авах аймаг улсад сум орныхоо нэрийг дуурсган манд болох бөхчүүдийнхээ залгам чалааг үлдэх ийм зорилготой ажиллаж байгаа. За энэ ажлын хүрээнд бол бид Хинтийн аймгийн аврагчлуулах Босоо самдан аврагын нэрэмжит үндэсний бүхийн аймгийн аврагчлуулах барилдааныг сумдаа зохион байгуулахаар ингээд Хинтийн аймгийн үндэсний бүхийн албанд саналаа хүргүүлээд ингээд энэ санал маань дэмжигдэд бид одоо том утгахгүй бэлтгэл ажилдаа орно. Өөрөөр хэлбэл 2020 оны үндэсний бүхийн одоо Хинтийн аймгийн аврагчлуулах барилдааныг Цэнхэр мандал сум зохион байгуулна. Ингээд одоо 2015 оны Монгол төрийн наадмын төрөө бүх улсын залбарсан нэг төсийн оюун болдоор тэргүүлсэн хан энтийн хүчнүүд одоо 2020 онд Цэнхэр мандал суманд хурамчулна гэж үзэж одоо бэлтгэлээ бид хасаачих. Манай бор мэрэгэн үндэсний сурын холбоо бол 2017 оноос эхэлж ирнэ. 16 оноос энэ хоорондоо ярилцж бат үндэсний сурыг ирнэ орон нутгад хөгжүүлээ гэдэг үйлс санаачлал гарч байгаа. 17 онд бол албан ёсоор тамга тэмдгийн төрийн бас байгуулгын статустай үйл ажиллагаа явуулж байгаа. Энийг бас одоо ингэж орон нутгад үндэсний сурын холбоог ажилуулах энэ санаачлалыг гаргахад бол бас олон хүчин зүйлүүд бас нөлөөлсөн. Эдгээр хүчин зүйлүүдийн нэг бол одоо манай сумын одоо даншиг наадмууд гэж би болоод нэг ардын засгийн наадам гэдэг энэ хоёр наадам энэ хоорондоо нэг тодорхой хугацаанд завсарласан он жилүүдэд манай сумаас мэрэгэн максар гэж максар гэдэг хүн одоо миний өвөг эцэг бол хүн бас тухайн наадамд амжилттайсаа харуулж тухайн үед бол одоо цол өгдөг зөвхөн одоо бай шагналаар өгдөг байхад одоо богд хаанаас бол алтан шагаагаар шагнуулж байсан. Тэгээ нутгийн олон бол тухайн үеиг одоо тэр амжилтаар нь ч үүдэг тэр хүн маань өөрөө бас морь үйддэг тухайн үедээ ном судалдаг тийм хүн байсан нь мэрэгэн гэдэг тийм хүндэтгэлтэйгээр одоо мэрэгэн максрын гэж нутаг тэр хүний үр удам за тэгээд ер нь ганц тэр гэлтгүй нь Монгол өв соёлыг орон нутагт хөгжүүлэх манай сумын гэлтгүй нь олон сумдын наадмууд эрийн гурван наадам гэдэг нэртэй нь л хоёрхан төрлийн наадам бүх морь гэдэг спорт яваад байсан энэ дээр ер нь хүн гэдэг өөрөө оюун ухаан одоо дэлхийд танигдах юм аа нуу одоо үндэсний өв соёлыг хөгжүүлэх энэ чиглэлээр байх хэрэгтэй гэдэг одоо манай сумаас бас энэ спортоор хичээлж байгаа хотод байгаа залуучуудтайгаа холбоо харилцаа тогтоож тэдгээр залуучууд маань ч бас энэ үйл ажиллагааг сайхан дэмж спортын мастер зоригоо гэж одоо хилчийн спорт хороонд харьяалагдж байгаа энэ нь харваачт би тэд дээр бас энэ анхны энэ сурын спортоор яг одоо та нар мань ингэж хичээлээ анхны одоо үлгэр дүүрээ бидний багш болж энэ спортыг хөгжүүлсэн. Тэдний одоо шавнар бол бид нэр энэ орон нутгата өнөөдрийн энэ бор мэрэгэн зэв гэж үндэсний сурын холбоог ажилуулад өөрсдөө насан туршид болон одоо энэ өсвөр үеийн залуучуудаа сургуул хүмүүжүүлэх ажилд оролцож байна. Хинтийн аймаг маань өөрөө бол бас их үндэсний сурын спорт энэ чиглэлээр үл ер нь олон түүх шаш дээр ярддаг боловч бас яг одоо улсын хэмжээний хөгжил дэвшлэрээ бол нилээдгүй бас хойно хоцорсон байдаг. Энэ хөгжил дэвшлэлтэй л одоо орчин цагт улсын харваа гэхэд одоо бас 4-5 жилийн өмнө нэг 200 харваач байдаг гэсэн мэл одоо сорилго хийгээл 1000 харваач харах хэмжээний өндөр хөгжиж байгаа. Энэ хөгжилтэй бас орон нутг маань ч гэсэн бид нэр залуу улсууд бас цог хөгжил дэвшил тэр үндэсний өв соёлыг хадгалан тээх гэдэг. Энэ үндэсний гурван наадам, эрийн гурван наадам гэдэг нэг нь болж байгаа тулгын гурван чулуу шиг энэ наад одоо спортыг орон нутгад хөгжүүлэх гэж бид бүхэн бас хичээлж, сургуульд сонирхож байна.
одоо яг дугуйлан секс одоо яг тэрийгэ бол юм гэдэггүй. Гэхдээ нэг ерөнхий боловсролын сургалтайгаа ярилцаад одоо магадгүй түүнээс өшөө сонирхоод явал яг энэ чиглэлээр хичээлээд жил жилдээ нэг тодорхой тооны хүүхдүүд маань бол бас яг хичээлээд эхэлж байна. Бид нэр 2017 оноос эхлээл яг хүүхдүүдтэй хичээлэхэд бидний одоо тухайн үед анхлан сонирхч байсан хүүхдүүд маань өнөөдөр одоо хүрээ цам даншгийн хэмжээний одоо найдан 2018 оны авраг болсон амжилтыг өдөө 2 жилийн дотор маш таруугаар одоо үзүүлсэн байна. Тэрний дараа дараагийн гантуя гэдэг охин маань одоо аймгийн нээлтийн харуунд байр эзлээ. Ингээд хүүхдүүд маань ингээд амжилт гаргахаар бид нар ч гэсэн урамшаа явж байна. Бид нар бол өөрсдөө яг албан ёсны үлдэг үн гэхгүйгээр хүүхдүүдийг 7 хоног бүр тодорхой хэмжээнд одоо энэ та нар хичээлээч. Одоо тал талд л өөр өөрсдийн хувь ажилтай байгаа ч гэсэн аль завтай байгаа нь ирээд хичээлүүлээд заагаал энэ чиглэлд одоо амтарч байгаа. Ер нь манай сум бас яг энэ харваачд бүр тасардгүй үе үе тодорхой хугацаанд гараад исэн бүлт. Манай сумаас ихэд одоо түүхэнд одоо энэ ер нь сурын спортын түүх лавлгаа гэдэг үг их бусад спортыг бодвол их ховор байдаг. Гэхдээ судалсан гар бичмэл зэрэгс бол одоо манай сумын нэртэй самбуу гэж хүн аймагта 12 удаа төрүүлсэн байдаг. Тэдгээрийн хүүхдүүд нь эрэгтэй эмэгтэй үзүүлээд нэг 20 гаруй аймгийнхаа хэмжээний медаль байруудад эзэлсэн. Самбуугийн гар бичмэл байдаг л доо 1950-ийн онд аймагт наадам болоход одоо сурын спортыг хичээлэх чадах хүн байхгүй. Гэхдээ тухайн үеийн одоо жолооч нар хоорондоо ярилцгаад одоо энэ спортыг хөгжүүлье гэж эхлээд тэгэл тэр дур сонирхлын самбуугад үлгэр дүүрэл одоо дур хүслийг нь татаа самбуу гэдэг хүн бол тухайн үед амжилт гаргаад аймгийнхаа наадамд 12 удаа төрүүлж 4-5 удаа одоо байр эзэлсэн. Энэ маань бол одоо бас одоо хожмоо бидэд яг одоо сурын спортоор сонирхол яг энэ чиглэлийнхээ түүх мэдээллийг авч олж ирж байгаа. Өшөө цаашаа олон мэдээлэл байх үгүйг одоо бид нар хэлмэтгүй. Гэхдээ ямар ч байсан манай сум бол нэг одоогоос болоод үүнээс цааш бүл хизээ олон жил болсон ч гэсэн сум орон нутгад 93 наадам суртай сум суртай наадам хийдик болж байгаа сүүлийн жил. Олон жил тасарч байсан энэ нь бас нэг том давуу тал.